За, бараа материалын орлого болон зарлагыг оруулахдаа бараа материалын эхний үлдэгдэл дээр заавал нэрийг нь оруулчихсан байх шаардлагатай. За, би шинээр бараа орлогодож авъя гэж үзэх юм бол эхний үлдэгдэл дээр зөвхөн нэрийг нь бичиж өгөөд англиэн сонгоод өгнө. За, энэ дээр эхний үлдэгдэл байхгүй зөвхөн тайланд тусанд орлогодож ирж байгаа учраас энэ дээр гараас мэдээлэл оруулж өгөхгүй. За, нуруутан хавцыг одоо би орлогодож авъя. Тэгэхээр харах гэсэн дэвшлүүлэг ороод орлого руу орно. За, орлого руу ороод хамгийн доороос нь би нуруутан хавцыг оруулж өгнө. За, анхийн тулд бол манай тайлан дээр бараа материалын тайлан дээр орсон бүх одоо үгнүүд гарч ирнэ. За, эндээс би нуруутан хавцыг нэг бүрсэн одоо сонгох шаардлагатай болж байгаа. За, англиэр их бараа материалтай байгууллагуудын хувьд бол нэлээд хүндрэлтэй байдаг. Түл хэрхэн амархан одоо орлогодож зарлагдах вэ гэж үзье. За, тэгэхээр D1 гэсэн нүдэнд оруулахыг хүссэн бараа материалын нэр эсвэл үсгийг бичнэ үү гэж байна. За, би нуруута гэж байгаа учраас энэ гэсэн үгийг бичээд үгээд тэгвэл инэр хэлсэн бүгнүүд одоо шүүгдэх ёстой. За, энэ гэсэн үгээ бичиж бичснээхээ дараагаар нь тухайн нүднээсээ сонгож үгзээ. За, тэгэхээр инэр хэлсэн одоо манай дээр байгаа бараа материалууд сонгогдож гарч иж байна гэсэн үг. За, эндээс нуруута хавцыг сонгож өгж болно. За, эсвэл нуруута хавц гэд үгээр нь бас бичээд үг хайж болно. За, үгээр нь бичээд хайж үзье. Зөвхөн нуруута хавц гэд нэгтнэрээ сонгогдсон байж гэн. За, тэгвэл дараагийнхаа бараа материалыг оруулъя, орлогыг оруулъя гэж үзэхэд ганцхан үг гарч ирээд ээж бас болно. Тэр маань энэ D1 гэсэн нүдэн дээрээс үг шүүлттэй байна гэсэн үг. За, энийгээ бид нэр арилгаж агаад, за, дараагийнхаа бүх бараа материалын нэрсэн нундаасаа дараагийнхаа орлогох бараа материалыг бас сонгож олно. За, үүнтэй ялгаагүй мөн бид нэр за, зарлаг руу орж үзье. Зарлаган дээр мөн ялгаагүй бид нэр одоо ямар бүтээгдэхүүн зарлагдах чинь гэдэгээр бараа материалын нэрээсээ бас нэг бүрслэн бас сонгож өгөх шаардлагатай. Бас тэгэхээр амархан сонгохын тулд мөн ялгаагүй бид нэр D1 гэсэн нүдэн дээрээ одоо бараа материалын харахыг хүссэн одоо нэр үйлсэл үгийг бичснээр бол амархан одоо орлогодож зарлагдах боломжтой байх нэ.